Бүсийн хэмжээний энэ том сургалтыг Хоймор нутгийн хишиг гэдэг энэ бас бүсийн хэмжээнд нэлээд том юм хоршоо байгуулагдсан. Энэ хоршоо маань энэ сайхан дадлага явагддаг энэ сургалтыг урьж авчирсанд нь маш их талархалтай байна. Энэ сургалтын хүрээнд бол бэлчээрийг сайжруулах, ногоон тэжээл тариалах чиглэлээр малчдад нэн тэргуунд шаардлагатай байгаа бас асуудлуудыг хөндөж энэ тал дээр сургалт мэдээллийг өгч байна. Тэгээд баярлалаа. Малын өтөг бууцыг ашиглан за тэжээл боловсруулах, тэжээл тариалах ингээд үр дүнтэй сургалт зохион байгуулагдлаа. Сургалтанд маань Хоршоод, Малчин иргэд, Амар Баянзүрх сум, Арвуулах сум, Улаануул сум, Цагаануур сумын за хоршоодыг төлөөж хүмүүс хойд бүсийг төлөөж одоо хүмүүс өргөн үр дүнтэй үйл ажиллагаа зохион байгуулагдлаа. Энэ үйл ажиллагааг дэмжин зохион байгуулсан аймгийн хөдөө жохын газар болон за нийт хоршоодын дэвшилттэй баярлсан талархсан хэлье. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн.